Би ажлын хэсгийн уянга гишүүн, одон туяа гишүүн хоёроос асуугаад тэгээд яамны зүгээс нэмж хариулт өгөөрэй гэж хүсэж байна. За төслийн 15 дээр энэ их аятайхан заалт орж ирсэн мөртлөө байгаль орчны нөлөөллийн үнэлгээний тайлан төсөл хэрэгжүүлэгч үнэлгээ хийсэн мэргэжлийн байгууллага хамтран төслийн нөлөөлөлд өртөх хэрэгдэд танилцуулж санал авах ажлыг зохион байгуулнаа гэж байгаа. За нөлөөллийн бүс гэж орж ирсэн нь маш талархууштай санагдаж байна. Тэгэхээр энэ дээр надад хоёр асуулт, нэг кейс байна. Юу вэ гэхээр одоо тэр нөлөөллийн бүсэд өртөөд байгаа иргэдийг нүүлгэн шилжүүлдэг юм уу, эсвэл эд хөрөнгийн нөхөн төлдөг тийм үү? Одоо ч тэр зохицуулагддаг штэ. Энэгээр бас дахиад журмаар зохицуулагдах юм шиг байна. Эрүүл мэндийн асуудлыг ерөөсөө ядгүй, тоодгүй. Гэтэл Монгол улсын иргэн өнөөдөр эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэй гэсэн үндсэн хуулийн тулгуур заалт чинь байхгүй байгаа. Жишээ нь энэ байгаль орчны ямар ч хуулийн дээр манай говийн бүс дандаа хамгийн өндөр асуудалтай байдаг. Өмнө Говь аймгийн Зогц цэцгийн суманд миний бие улсын хурлын гишүүн болсон цагаасаа нүүлгэн шилжүүлсэн цагаан овоо багийн иргэдэд эрүүл мэндийн нөлөөллийн эрүүл мэндийн шинжилгээ хийлгэх өнөөдрийг хүртэл барахгүй байна. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв эрдмийн зөвлөл нь аргачлал батлна гэж чадахгүй байна. Тэгэхээр энэ нөгөө ард иргэдийнхаа эрүүл мэндийн асуудлыг орхиод байгаамаа. Тэгэхээр та бүхэн энийг журмаар гэд сая журам уншиж өглөө шүү дээ, тэ. Энэ журам биш, энийг хуульчилмаар байна. Тэгээд төслийн нөлөөлөлд өртөх иргэд гэхэр чи одоо тухайн төсөл хэрэгжихэд нэг 10 айл ч юм уу 5 айл байх юм бол зөвхөн тэдний саналыг авах нь шүү дээ. Багийн хурлын саналыг яагаад болиулчихж байгаа? Багийн хурл чинь заавал байх ёстой гэж бодод байна. Тэгээд энэ дэр асуугаад тодруулъя. За болдын уянга гишүүн ажлыг хэсгийх хариулъя. Мөхс цолон гишүүнд баярлалаа. 15 дугаар заалтан дээр бас нэлээд тойрж ярьсан байгаа юм. Яаж нөлөөллийн бүсийн иргэдтэй мэдээллийг нөгөөд эргээгээ саналыг аваад тусгуулах вэ гэд. Тэгээ энэ заалт бас процессын хувьд бас тогтвортой үргэлжлэх ёстой. Тэгэхээр журман дээр оруулж ирэхдээ нэлээд бас эндээс бид нар хууль батлаад орхих биш. Яг журманд нь энэ хуулийн заалтын агуулганд бүрэн тусах хэсгээр нь салбарын сайдтай хамтарч ажиллаж хэрэгжүүлэлт дээр нь анхаарах ёстой юм лээ. За эрүүл мэндийн асуудлын талаар ер нь бол харин тантай санал нэг байна уу? Ер нь нийгмийн үнэлгээ хий гэхэд л яг яаж хийх үү гэж гацчихж байгаа юм байна. За ингээ энэ яамнаас 2022 оноос хойш боловсруулж байгаа энэ үнэлгээний хуулийн төсөл дээрээ эрүүл мэнд гэдэг үгийг оруулж л ирж одоо нэг дэвшил авчирч байгаа. За нийгмийн нөлөөллийн үнэлгээг бол сая сүүл гаргасан журмын шинжилгээрээ нэг хэд хэдэн заалтуудыг журман дээр оруулж өгсөн байсан. За эрүүл мэндийн асуудлуудаа оруулнаа гэд 7-гийн 7 дээрээ тусгачаад яг яах вэ гэхээр ингээд нэг юм манай эсвэл төрийн байгууллага дотор хоорондын зохион байгуулалтын асуудал байна уу? Эрүүл мэндийн байгууллага нь ингээд тусдаа ингээд босоо яваад гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгаалалт нь бас ингээд юм хөндлөн хамтын ажиллагаа байхгүй. Тэгээ магадгүй бум очир гишүүн бол нийгмийн үнэлгээ хийх хуулийг тусад нь өргөн байрна гэдэг. Тэгэхээр тэр эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн салбарын өөрсдөө эрүүл мэндийн үнэлгээг тэгвэл ингэж хийя гэд орж ирэхин зөв юм шиг байна. Тэгэхгүй болохоор ингээ хамтд нь нэгтгэж гингүүт одоо байгаль орчны яам жишээ нь эрүүл мэндийн асуудал руу шууд хоошоо суучиж. Тэгээ энэ одоо цаава багийнхан энэ одоо говийн бүсийн энэ их асуудлуудын одоо мэдээлэл нь ирээд ангууд тэр 7-гийн 7 дугаар журмаа батлахдаа эрүүл мэндийн үнэлгээг хамтд нь хийнэ л гэж оруулж ирж байгаа юм шиг. Тэр энэ дээр бол одоо энэ гишүүдийн анхаарал хандуулж хэлж байгаа бүх зүйлийг нь протоколдоод холбогдох яамдууд руу нь бас их хурлын одоо тогтоол байдлаар одоо ямар байнгын орооноос ч юм уу эсвэл өгүүлэх ёстой байх гэж бодож байна. За багийн хурл бол засаг захиргаа түүний нэгж удирдлагын тухай хуулиараа хിവэрэ үргэлжилж байгаа. 12 оны энэ хуулийн дээр хүртэл санал тэмдэглэл гэдэг агуулгаар бол байдаг. Тэгээ нөлөөлөлд өртөх иргэд тэнд байгаа иргэдийнхаа саналыг тусгаснаа батлаад танилцуулах юм бол яаман дээр зэрэглэл нэгийн төслүүдийн төслийг хүлээж авъя гэд ийм асуудал руу орж байгаа юм блэ. Тэгээ яг хөдөө нутгаар явхаар манай одоо багийн хурдаар дэмжээгүй юмыг дэмжичлээ гэнгээ загнуулдаг. Тэгээд яамнаас нь асуухаар энэ бол зөвшөөрлийн хуульд ороогүй агуулга учраас бид нар ерөнхий саналыг нь тусгасан эсийг нь хардъя маа л гэсэн хариулттай байх юм.
Тэгээ энэ хуулийг дагаад засаг захиргаа нутаг дэвсгэр нэг тухайн хуулинд өөрчлөлт оруулъя гэж орж ирээгүй. Дээр нь зөвшөөрлийн тухай хуулиас орж ирсэнгүй. Тэгэхээр ингээд дараагийн За нэмээд ажлын хэсгийн гишүүн Салдангийн Одон Туяа гишүүн хариулъя. За мөнх хэсгэлэн гишүүн маш чухал асуудал хөндлөн эрүүл мэндийн асуудал гэдэг. Тэгэхээр одоо энэ гол юмнууд нь нөгөө зардалгүйгээсээ бас ингэж болоод идэг. Тэгэхээр одоо энэ амнаатын хууль гэдэг тэртээ тэрнгүү энэ аж ахуйн нэгжүүл ингэж төлөөд явдаг. Тэгэхээр энэ аж ахуйн нэгж нэгэнтээ улсад төлж байгаа юм чинь эндээс нь тодорхой хувийг суманд өгөө гэдэг хууль одоо орж ирж байгаа. Тэгэхээр энэ суманд орж ирж байгаа мөнгнөөс нь энэ эрүүл мэндэд нь одоо зарцуулах энэ зүйлийг бид нар бас одоо юугаар ямар ч нэг хууль эрх зүйн юугаар зохицуулах хэрэгтэй. Одоо жишээлхэд манай тусгай хамгаалалттай газар нутаг дээр иргэд маань ингээд дайжээд ирдэг. Тэгэхээр бид аль болохоор дайжуулахгүй тулд тэнд түргэний одоо машин өгдөг ч юм уу сая одоо 24 онд энэ ажлыг нэлээд хийсэн. Тэгэхээр энэ яг нөлөөлийн бүсэд орж байгаа иргэд бол сэтгэл санааны маш юм хямралтай байдаг. Ягаад гэвэл одоо хийгдэх нь мэддэхгүй ингээд газрын гэрчлэгээ нь бүтэхгүй ингээд асуудал